За баярлалаа. За гишүүдийнхээ энэ өдрийн амгалан болон альтгая. Хилцэх асуудлын хувьд бол эхний гурван асуудал дээр бол асуудал алга байна. Зөв дөрөв дэх асуудлын хувьд одоо хойшлуулах саналтай байгаа юм. Яг тэгэхээр энэ Хилцээд яам консулын байршил энэ асуудлаар дээрнтэй цаашдаа одоо нэмэх одоо шаардлага, хэрэгцээ, боломж энэ талаар ер нь нэг яам сая ярих хэрэгтэй. Гэхдээ яам гэн одоо байнга ороо. Яам асуудлаа нь оруулж ирмээр байна. Тэгээ төрөө бол одоо өмнөх сайд байгуулсан гэдгүү эсвэл нам нь өөр гэдгүү гэж янз бүрээр маргалдаж маргалдаж одоо дөрвөн газар татан боолгоно гэжсэн арай ихэд нэг юм арайж татан боолгочаагүй гэхдээ бол одоо үндсэндээ хаачаад байгаа л да. Тэгээ тэднийг одоо эргэж харахгүй юм уу? Одоо өнөөдөр энэ орж ирж байгаа Манжуурт одоо консулын газар байгуулна гэж байна. Гэтэл энэс 100 км-ийн цаанд хайлаарт бид нар байгуулад тэг чи шууд нислэгтэй. За тэгээд яг тэр нийслэл нь одоо тэндээс чинь бол манад одоо газрын цусны томоохон хөрөнгө оруулалт одоо хэрэгжиж байгаа. Ер нь бол зарчмын шаардлагын хувьд бол тэнд бол одоо цаатлаасаа байшин барилга одоо зардал хөрөнгө дээр ч гэсэн нилээд тусцаа дэмжлэг үзүүлээд ингээд ирцүү одоо шийдэл байсан л да. Тэгээд одоо ингээд 100 км-ийн хажууд төрөчхөө одоо хаасан ч юм уу, хаагаагүй ч юм уу. Одоо энд байгуулчаад яг хайлаарда хагаггүй юм чин дахиад 100 км-ийн зайтай одоо байгуулах уу? Тэр нь бол одоо байршлын хувьд бол үнэхээр бид Зөв Европын олон орнууд манай уламжлалт хүншүүд хилцээд яам ажилхан зүйтэй. Гэхдээ ямар хүч ин пан байх юм тийм ээ. Энэ хоорондоо хэдэн зуун 100 км-тэй цаанд хоорондоо 2 цаг цагийн зайтай ингээд 10 хилцээд яам байгаа байхгүй юу? Энтхэг хойгийн одоо энтхэг хятадын хойг дээр бас нэг хоорондоо 700 км-ийн зайтай 3 чит сайд юм ажиллаж байгаа. Тэгсэн мөртлөө дэлхийн одоо 5 дахь эдийн засаг болж байгаа. Индонезиас хаа ачиж байгаа. Ямар ч харилцаа байхгүй ер нь хизээч баг хүн ирж очтгүй. Гэтэ бол яг харилцаа ямар нэг хэмжээнд байх ёстой. Гэтэ Кубад бол бүтэн элчин сайд юм ажиллаж байгаа. Гэтэ бол Бразилиг бол хаачиж байгаа. Дэлхий дээр бол хамгийн элчин сайд юм, олон элчин сайд юм байдаг одоо хот гэх юм бол Бразил л байгаа. Тэгэ тэнд бол Монгол улс байгуулад чинь бол ганц одоо Латин Америк гээд та Бразил улс гэхгүй ерөөсөө тэр чинь дэлхийд дахинтай тэнд харьцах юм чинь бүс нутгийн томоохон бодлого тэнд бас явж байгаа ш дэлхийд дахин ш бодлого явж байгаа. Тэгээд бид чи одоо нүүбийн баялаг зөвлөлийн гишүүн болох гээд ингээд улс орнуудын дэмжлэг авах хэвээр Африкт бол ямар ч харилцаа байхгүй Египт бол гүрийгэл байлгадаг. Одоо Египтийг бол жишээ нь хада хөнгөлөөд Египтийг бол жишээ нь одоо өөрчлөөд чи гэдэг санал тавьсан одоо Египтийг бол жишээ нь одоо хөнгөлөөд одоо өөрчлөлт чи гэдэг санал тавьсан эвртэй тоглоод үтсэн юм шиг дайрсаар байгаад тэгээд өмнө Африкт нээж гээд байгаа. Тэгээд бид чи одоо нүүбийн баялаг зөвлөлийн гишүүн болох гээд ингээд улс орнуудын дэмжлэг авах хэвээр Египт бол ямар ч харилцаа байхгүй Египт бол гүрийгэл байлгадаг. Одоо Египтийг бол жишээ нь хада хөнгөлөөд Египтийг бол жишээ нь одоо өөрчлөлт чи гэдэг санал тавьсан эвртэй тоглоод үтсэн юм шиг дайрсаар байгаад тэгээд өмнө Африкт нээлгээгүй а тэгээд үндсэндээ Африкт хэвд бол бид нар ямар төлөвлөгөө байж байгаа шүү дээ дээр үдэ бол гивнээ хаан хаанчлал ажилжуулж байсан юм бэл тэгээд энэ бүгдийг нэг зэгцтэй ягцаг болсон одоо нэг байнга орооны гишүүд яам дээр очиж ажиллах юм бэл тэгээд та бүхнийг очиж ажилласаа гэж бодож байна зөв сайдаар ажиллаж исэн мань мэтэн тэнд очиод дахин дахин одоо хүмүүсийн одоо урд дур хоогоор орж ирээд яах вэ одоо дараа өмнөх сайдтайгаа харьцахаасаа бараг хүмүүсийн чинь айлгчд юм билээ шүү мэдлэгээсээ айгаал нүур буруулаад цухтагаад байдаг болгочд юм бэл ямар ч тийм зарчим байдаг. Гэхдээ бол үнэхээр манай байнга орооны гишүүд нэг очиж нэг үнэхээр тэр мэрэгжлийн хүмүүстэй ярилцаж 90-70 мэдээлэл авч энэ асуудлаар цөмөрөө ерөндө тусдаа хэлцүүлэг хийж нэг мөр шийдэх хэрэгтэй. Тэр нэг очин цоочин аваачаал нэг оо 100 км зайтай бас өмнөхийн яхаа шидэгөөж бас нэг оо консулын газар нэг асуудлууд ингээд яриад явж идэг. Энэ бол өнөөдөр бол яавч тусдаа асуудал болж хэлцэгдэж ингэж оо маргаан тарих шаардлагагүй бахал гэж бодож байна. Баярлалаа.